Тогтонд мөнхийн цор ганц үнэн бурхан өөрийн үгээр бүх зүйлийг бүтээсэн. Түүнийг айлтгахад бий болж, түүнийг тушаахад бат зогсон. Тоос шорооноос амьд хүн бүтээгдсэн. Тэрээр бүх амьд бүтээлийг тэжээн тэтгэж, амин хүч тэнгэр газрыг дүүргэв. Тэр хууль гаргаж, гайхамшиг үзүүлж, хүний амьдралыг харж хандан удирдсан. Хүнд оройтож нүгэл дээр нүгэл нэмсээр бохир заваан завхарсан болж нүд хатран болжээ. Махан бид даруусан бурхан хүлээстэй хандаж уучиж, зөвхт бус байдлыг үүрэн өөрийнхөө нэр төрийг дуртаяа орхисон. Тэр 30 жил хүнд бэрх амьдралаар амьдарч, хүнийг золин аврахын тулд өөрийгөө золиослож цусаа урсгасан. Загалмай дээр зовсныхоо дараа тэр чимээгүй явж одсон ч хүмүүсийн дунд жинхэнэ хайрыг үлдээсэн. Аянга зүүн зүгээс цахилж сэнэмэн нутагт цагаан үүлс буулаа. Зөвт байдлаар дүүрэн тэрээр хүмүүсийн дунд ирж, төгс хүчит бурхан болж махан биеэр эргэн ирсэн. Тэрээр шинээр үеийг эхлүүлж, шинэ ажлыг авчирсан. Тэр хүмүүсийг аврахын тулд үнэнийг илэрхийлж, алхам тутамд гэсгэж шүү дээ. Хүн тэр сүү байдалд эсэргүүцлээр дүүрэн Бурхны зүрх сэтгэл үзэн ядаж жигшин гашуудаад. Тэр дусал дуслаар нулимс цусаа урсган асар их тэвчээр гаргадаг. Уй гашууд автсан зүрх сэтгэлийг нь хэн тайтгаруулж чадах билээ? Уур хилэнгээр дүүрэн атлаа мөн өршөөнгүй тэрээр хүн төрөлхтнийг дэмжиж хангаж удирддаг. Тэрээр өдөржин түгшиж найдан хөдөлмөрлөж хамаг чин сэтгэлээ дэлхийн ертөнцөд зориулдаг. Хамаг чин сэтгэлээ дэлхийн ертөнцөд зориулдаг. Жил жилээр цэцгэс дэлгэрч бас хагарна. Зэрлэг галууд өмнө зөгнөөсөө дэргэн ирнэ. Бурхны гэнзэмгүй махан бие доромжлол амсаж түүний сэтгэл зүрх нөхөж барагдашгүй шархална. Толгой хоргодох газаргүй тэрээр нэг ч итгэлт хүнгүй ойр ганцаараа. Өдөр шөнөгүй ажиллаж нойр нь хулжин хичээл чармайлтаа шавхал сэтгэлээ шимширтэл санаа зовноо. Нойр хоолоо мартан энэ тэнд хэрэн хэсүүчилнэ. Чин сэтгэл нь харин хааш яаш хандлага ов мэхтэй тулгарна. Их хүний энхрий зүрх сэтгэл нь хор хөнөөлтөй учирч үнэн сэтгэлийн үгс нь харин тогтохгүй доромжлолоор хариулагдана. Даруй нугамал тэрээр ажлаа хийхээр ирж эцэст нь өөртөө нэгэн зүрх сэтгэлтэй бүлэг хүмүүсийг олж авдаг. Зөвт байдал төгс хүчин махан биеэс харагддаг. Би махбодтой болсон төгс хүчит бурхан. Би махбодтой болсон төгс хүчит бурхан..